Hi guys, би нөгөө mukbang game тоглож байна. Тэгээд энэ хажуу талд манай дүү минь дуугараад байгаа шүү. Уучлаарай. Сонсогдохгүй байгаа бол гайгүй л дээ. За, тэгээд энэ аймар халуунтай байсан. Аймар гоё амттай байна. Бүр үнэхээр гоё амттай байна. За, тэгээд нөгөө юу байгаа хэвээ, би нэг юм корн дог идэж маань аймар халуунтай байсан. Тэгээд би дахиад нэмэж идсэн. Тэгээд одоо нэг дахиад нэгийг идээд тэгээд нэг юм уух бол бүр аймар ангаж юм. Цангаж байна. Тэгээд хурдан шиг ундаа ууя. За. Амттай нь одоо Дубай cherry coke идье. Амттай байна. За, надад бичлэг дуусгахад хүрч байна. Тэгээд энэ тоглоомын нэрийг авахыг хүсвэл ком дээр байгаа. Тэгээд өөр намайг сонирхолтой бичлэг хийхийг хүсвэл лайк болон subscribe дараарай. Тэгээд үзсэнд баярлалаа. Баяртай.